Солонгосын алдарт Claire's компанийг Careson тос нь зөвхөн Солонгос төдийгүй дэлхийд маш олон оронд эрэлттэй байж гоо сайхны өндөр зэрэглэлийн бүтээгдэхүүний тоонд ороод байна. Олон орны бүсгүйчүүдийн анхаарлын төвд байгаа энэхүү гайхалтай тосыг Монгол бүсгүйчүүд өнөөдөр гоо сайхны бүтээгдэхүүнээр сонгох боломжтой боллоо. Careson гэдэг үг нь эдгэх, эмчлэгдэх гэсэн утга бүхий Cares болон арьс өөрөө нөхөн төлжих гэсэн утга бүхий сон гэсэн хоёр үгнээс бүрдэж байна. Морины тосны хамгийн гол орц нь керамид байдаг. Керамид нь өөрөө арьсны липидийн давхарга учраас арьс чийгшлээ алдаж, эрүүл биш болж хөгшрөхөөс хамгаалдаг байна. Морины тосыг эрт дээр үеэс Хятад, Солонгост шархыг анагаахад ашигладаг байсан. Түүнчлэн арьсны уян хатан байдлыг сайжруулж, чангалж, үрчлээг арилган, эрүүлжүүлэн цайруулж, арьсны өнгийг засан, толигор гэрэлтсэн болгох эд шидтэй. Careson адууны бэлтмэлтэй морины тосны дуураймал бүтээгдэхүүн Монголын зах зээлд ороод ичихсэн байгаа учраас хэрэглэгч та заавал албан ёсны борлуулагчаас нь худалдан авахыг зөвлөж байна. Адууны бэлтмэлтэй морьтой тос нь Солонгос улсын чанарын албанаас баталгаажсан сертификаттай мөн Монгол улсын мэргэжлийн хяналтын төв лабораториоос баталгаажсан бүтээгдэхүүн юм. Манай хаяг: Алтай центр нэг давхарт 25 тоод Монос эмийн сангийн салбарууд, Эрдэнэт хотод төгөл худалдааны төв. Харилцах утасны дугаар 80 тэг 19 99.